Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Та бүгд Eyes Global-ийн нээлттэй салган нэвтрүүлэг үзэж байгаа. Студид хөтлөгч Баталай Багдаев ажиллаж байна. Өнөөдөр зоочин маань Санжаагийн бат жаргал уран зохиолч сайн байна уу? Сайн байна. За энэ 11 сард Монгол улсны 2 баяр тэмдэглэн тий. Нэгний бахралын өдөр. Энэ Чингис хааны төрсөн өдөрт болдог штэ тий. Тэгэхээр энэ жилд 863 настай болох байгаа манай их хаан тий. Тэгээд та тэр үед хай олхон ном бичсэн байна штэ. Энэ номнууд бол хуул тэр үед зориулсан тий. Тий. За тэгээд та номын баярлалын сүүлчийн номын баярд ямар номоо зорчээ? Сая болсон намрын номын баяраар энэ 5 номол зарсан да. Энэ 5 ном гэж юм. Тий, энэ 13 дугаар зууны үеийн түүхээр бичсэн энэ над нэг 5 суврал арман байдгийг. За. Тэгээд 1206-аас 1301 оны хүртэлх 100 жилийн чухал үйл явдлаар ингэж бичсэн. Энэ та ямар хугацаанд энэ 5 ном бичсэн байгаа вэ? Энэ ер нь нэг 8 жилийн хугацаанд. За. Ямар учраар энэ ном бичсэн бэ? Миний анхны номоо гаргасан түүх бол сандал да би ч нэг аавынхаа манай аав бас тийм сонин содон амьдралтай хүн байсан. Хэн гэж нэртэй байсан? Санжаа гээд. Амдын юу? Одоо байхгүй тий. Тий. Тэгээд манай аав чинь ер нь хүүхэд байхын тийм их сэргэлэн хүүхэд байсан бэлээ. Тэгээд хөдөө малчин байжгаад одоо эрдэмтэл мондог лам болно гэж энэ нийслэл хүрээнд бүр Булган аймгийнхаа төвөөс аянчин дагаад явган алхаж ирсэн байгаа 17 настай да. Одоо эрдэм сурхал гэж ил. За. Тэгээд тэндээсээ цэрэгт яваад цэрэгт баг дарга болоод цэргийн хөгжмийн удирдаач болоод 1939 оны дайны үеэр цэргийн хөгжмийн дивизийн цэргийн хөгжмийн удирдаач байсан. Тэгээ халагдаж очиод эх орны дайны үед багийн дарга хийж исэн. Дараа нь энэ хөдөөгөр нөгөө сүү тусны завод байгуулахад заводын мастераар 37 жил ажилласан баян намтартай хүн байдгийн. Тэгээд тэр аавынхаа тухай бас нэг найзынхаа тухай нэг намтрын бичсэн чинь хүмүүс бас энэ их сонирхолтой намтартай хүн байна гэд. За тэгээд нөгөөдхөө жаахан баяжуулаад ингээд нэг ном болгоод гаргасан чинь хүмүүс их сонирхож уншсан. Тэгээд танихгүй хүмүүс ингээд олж уншичаад утсаа. Таны анхны удаагийн ном. Тэгээ анхны ном бол одоо ерөөсөө арман болгоод манай нутагч нь ер нь их сайхан нутгалдаа тэгэл тэр байгалийн төрслөл мөрслөө оруулаад ингээд бичсэн чинь хүмүүс. Хэдийн настай яваа та? Би 50 настай эхэлсэн. За, бүргэжлээрээ дахин болно. Тэгээд л тэр номоо хэвлүүлчихэд бас уншсан хүн болгон л одоо юу бичиж байна, одоо юу бичих гэж байна гэл ингээхлээр би ерөөсөө зохиолч биш ээ, би зохиолч биш байхгүй. Зүгээр аавынхаа намтрыг бичсэн гэсэн чинь бичээд үзээ, би ч одоо энэ хаад хаттынхаа тухай сайхан зохиол бичгээд тэгээ 2 жилийн дараа Хайду хаан гэдэг нар маань авчирсан. За. Энэ Хайду хаан бол Өгөөдөө хааны ач хүү. Тэгээд ер нь дараагийн их хаанаар бэлтгэгдэж исэн тийм залуу байсан байлээ. Өгөөдөө хааны хүү хашин гэдгийсэн хашны хүү Хайду хаан гэдэг. Үгүй энэ номоо бичгийн ордоо та судлаа та түүх. Маш их судалсан. Хаана судалсан бэ? Одоо бол бас харьцангуй нэг Монгол хэл рүү орчуулагдсан түүхэн зохиолууд бол нэлээ их болсон юм байлээ. 90-ад онд бол байгаагүй. Одоо манай орчуулагч нар чинь мундаг болоод байна шүү дээ. Орос хэлнээс, перс хэлнээс, эртний хятад хэлнээс ингэж орчуулад ингээд Монголынхын түүхийг ер нь харьцангуй их байгаа. Тэгээд л одоо энэ номын сангаар та судлаа тий. Номын санд суусан тэгээд түүхч эрдэмтдтэй уулзаж бас зөвлөгөө авч ийсэн. Тэгэд миний номын багш болохоор Мандэр гээд Монгол Улсын соёлын говь зүтгэлтэй түүхч хүн байдгийг. Түүхч сураач.
За. Тэгээ мандар багшаасаа зөвлөгөө авна бас. Тэгээд бичиж дуусчаад хамгийн гол нь мандар багштай үзүүлнэ. За та түүхийн гажуудал би буруу зөрүү бичсэн байх гэж мандар багшаараа хянуулна. Тэгэл энэ Хайдуу хааны тухай биччихсэн бас нөгөө өмнө яг нөгөө Эзэн Чингис хааны илха түүхээс бас ингэж оруулж бичсэн байгаа. Тэгээд энэ Хайдуу хаана бичсэний дараа энэ Хайдуу хааны дараагийн Ишүүжин гээд энэ Бээжингээс явган гүйж ирсэн Google хатны тухай. За. Арман. Ерөөс Монгол эмэгтэй нэг хааны ордноос оргол говь цөлийг ганцаараа явганаар туулж энэ Алтын нутагт ирсэн ийм сонин түүх олж сонссон. Манай нэг найз одоо миний их одоо дээд олон үеийн дээд эмэг л энэ талаар нэг арман бичиж өгөөч гэд. Тэгээд энэ Монгол эмэгтийн тэсвэр хатуужлыг гаргах зорилгоор энэ Ишүүжин гэдэг энэ Хувлын хааны үеийн цаг хугацааны хувьд ийм арман бичсэн. Тэгээд яг энэ ингээл бичээл явж байхад ер нь бүх ном дээр ингээд нэг элч нарын тухай их гардаг. Тэгээ манай аав ээж баг байх тэлдэг байсан. Энэ их хааны элч нар гэж маш тийм эрэмгий тэгээд ухаан сэргэлэн морин дэрэмгий юм хүмүүс байсан гэлээ. Ерөөсөө өдөр шөнө хоёр буулгүй морин дээрээ давхдаг гэж ярьж ирсэн их санаанд тодтолцсон байдгийг. Тэгээд манай элч нар ч нь бол тэгэл хойшоогоо бараг л хойд төл орох шахам урагшаага бол тэгэл яваар л Япон тэгэл баруун тийш маш олон элч нар явсан. Маш олон элч нар бас хэлмэгдсэн, амирэгдсэн, амьд ахгүй чиг эргэж ирсэн тийм их сонин элч нарын түүх бол ер нь их сонин юм байлээ. Тэгээд энийг бичгэд бас тэгэл одоо энэ дипломатч нараас зөвлөгөө авсан олон улсын харилцааны мэргэжлийн хүмүүсээс би ч өөрөө нөгөө инженер мэргэжилтэй хүн болохоор түүхээс хол тэгэл ихэнх цаг хугацаагаа ер нь судалгаанд л заруул. Тэтгэврдээ гараад л ихэд зав гараа тий ном биш. Тэтгэврдээ гарахаас арай өмнөхөө. За. За. Би ч нэг 55 хүрчиж гарсан 50 настайд л эхнийхэн намайг гаргасан. За тийгээд 3 дахь боднын юм тухай бай. 3 дахь нь болохоор нэг 13 дугаар зууны үед амьдарч ирсэн зураач нарын тухай арман байгаа. Одоо 1300-аад онд тэр нь Зана базарын үед болно шүү дээ. Тэрнээс өмнө 13 дугаар зуун гэдэг чинь бүр 1300. За. Нэг судрын чуулган гэдэг нэг хөлгийн судар байдаг та Монголын бүх цаг үеийн олон хаадын түүхийг багтаасан тийм хөлгийн судрыг 1300-аад онд Тиберид хотод Ил хаан тулсын нийслэл Тиберид хотод Газан хаан за удирдлага санаачлахаар тэр Аршид аддын Болд Шансан гэдэг хоёр хүн зохиосон байдаг юм билээ. Бичсэн байдаг. Та тэгээд энэ баримт түүхийн баримт яагаад түүхийн роман болгоно вэ? Яагаад гэхэлэр чинь зүгээр л ерөөс энэ сонин энэ гайхамшигтай өвгдөө зэхэ түүхийг л одоо хүмүүст мэдүүлэх юмсан, уншуулах юмсан. За. Гэсэн л юм бодолтой. За нэг сонин юм уншчих юм бол үгүй нэр манай өвгдөд ямар агуу ийм ухаалаг хүмүүс байсан, ямар зөв шийдвэр гаргаж ийсэн. Одоо тэгэл энийг л би нэг хүмүүс төрөгчих юмсан. Хүмүүс ч одоо тэгэл тэр болгон ингээл түүхийн судар ингээл эргүүлээ суудган байж тээ түүхийн номны бас олдсч тийм л бигш. Ингээд ормаанга болгоод гаргачихаар тэгээд хүмүүс чинь их сонирхож авч байна. Тийм юм шүү дээ. Тэгээд бас миний энэ номыг уншдаг уншигчд маань бас уншигчдаа би бас хэлдгийг. За миний ном ямар ч гэсэн түүхэн үннээс бол гаждаггүй. Яг уран сайхны тийм хэтрүүлэг боловсруулалт энэ төр хийсэн байгаа. Гэхдээ түүхэн үннээс бол гажихгүй гэл тэгэхээр маш сонирхож авч уншдаг юм. За үнэхээр л ийм явдал болсон. Тэгээд тэр судрыг бүтээхэд энэ хар хором хотоос 20 тэмээ судар 10 зураач 10 тэр нэг сударч ингээд сударч гэдэг чинь нэг судраа аваач тэнд дуудах тийм хүмүүсийг аваачиж тэр судрын чуулганы зураг чимэг энтрийг бол хийлгсэн байгаа. За. За тэгээд дараа номын юм ямар сэдвтэй вэ? Тэгээд дараа нь сүүлд бичсэн ном бол энэ Огул Хамиш
хатан гэдэг Их Монголын төрийг 3 жил барьсан их хатан. Ааха. Одоо Их Монголын 3 дахь их хаан Гүйгийн хатан байсан. Гүйг хаан чинь цэл залуугаараа таал төгссөн. Тэгээд тэр Монгол төрийн уламжлалаар энэ хатан маань дараагийн хаан сонгогдтол Их Монголын төрийг барьж ийсэн. Энэ миний үзэхэд ийм ном байна. Их хайрын түүх гэж байна. Таж Махал тухай тий? Таж Махалын үнэн түүхийг за арман болгож гаргасан л та. Энэ дэрхэдээ анх удаа бүтсэн роман гэн тий? Ер нь над нэг хүн судлаач хэлсэн тэгж. За. Тийм үнэ энэ хэл дээр санскрит дээр орчуулах хэрэгтэй шүү дээ. Тийм юм энэрхэгтэй. Яг нэг англи дээр орчууллаа төвлөлчихсэн гэж бодох юм тэгэд чадахгүй л байна. Надад нэг хүн хэлсэн энэ Хайдуу хааныг уншсан нэг уншигч маань. Ер нь тэр Их Монголын хаад чинь Монгол угсааны хүмүүс байсан шүү дээ. Яагаад Монгол зохиолч нар тэр хаадынхаа тухай тэр Их Монголын хэдэн хаан суусан байна. Тэр хаадынхаа тухай энэ гайхамшигт Таж Махалыг барьсан тэр Шахшахан хааны тухай яагаад бичдэггүй юм бэ? Тий. Чи энийг бичиж чаднаа гэхгүй юу? Тэгэхээр нь би чадахгүй байхаа тэр чинь газар хоол, шашин ондоо, цаг хугацаа, ёс заншил бүхэл юм ондоо би тэгээ бич чадахгүй байх гээд. За. Тэгээд их сони юм болсон. Тэгэл хэлчихэл тэр манай хажуугийн дэлгүүрийн хөдөлгөгч байсан байхгүй юу? Тэгэл гэртээ орж ирэл унтсан чинь шүн зүүдэлсэн. За. Нэг хүн л тэгэл яг надаас асууж юм чи бичиж чадах уу гэж асууж ийн гэж зүүдлээ. Ямар ястан Ерөөсө тэр ямар хүн мэддэхгүй. Мэддэхгүй юм уу? Тэгээд л би тэгсэн чинь зүүдэлж байгаа мартал өөртөө айгүй ихтгэлтэйгэр би чаднаа гэд айгүй тод хэлэл тэгэл сэрцсэн. За. Тэгээд сэрчил хүч би одоо чадна гэд амлалцлаа штэ одоо яана би одоо чадах уу би тэр холын ямар ч төсөөлөлгүй штэ би энтэг оронд очиж үзээгүй. Үзээгүй. Махалыг үзээгүй. Тэгээ ингээд хэлчихдэг нь одоо яаж байгаа юм болоо гэл. Тэгээд л түүхэн сурвалж ин хайж эхэлсэн л дээ. За. Тэгээд Монгол дээр бол нэг их тэм дэлгэрэнгүй тийм орчуулагдсан түүх бол ховор юм байлээ. Тэгэл яг хааны ордны доторх тэр амьдрал тэр хаад хаттын зэрэг дэвэр янз янзын өшөө мэдээлэл их дутсан. Тэгэл би нөгөө Америкт байдаг нэг найз руугаа яриад чи надын Таж Махалын түүхтэл нэг судалгааны ном олоод явбал гэдгсэн чинь. Англиар. Тэ. Та англи хэлтэй. Би англи хэл байхгүй. За. Ер нь таарав. Тэгсэн чинь над ийм зузаан ном явуулсан. Нур жахан хатан гэдэг. Яаж чи үзүптэр? Одоо энэ яг Таж Махалыг барьсан Шахшахан хааны эцэг нь Жахангир хаан гэдэг бас хүчрэг хаан байсан юм байна. Тэр хааны хатан Нур жахан гэдэг маш сэргэлэн тийм гайхамшигтайгаа үзэсгэлэнтэй тийм хатан байсан юм байна. Перс үндэстэн. Тэгээд тэр хатны тухай бичсэн тэр зузаан ном 90-гуут нь би англи хэлтэй нэг найзаараа уншуулад нэг бүрчлэн яриулсан. За. Тэгэл тэр чи хааны ордны тэр доторх тэр сонин хачин бүхэл юм маш их мэдээлэл авсан тэр номноос. Тэгэл тэр номоо ноосо жишээ болгоод одоо тэр 15 дугаар зууны үеийн тэр амьдрал чинь бас одоо хааны ордны амьдрал чинь одоо бидний сэтгэхүйгээр ойлгох гэдэг бас бэрх штэ. Адаглаа тэр үед чинь хар тамхиг бол хууль бус гэж үздэг байсан. Хааны ордныхан чөлөөтэй хэрэгэлдэг байсан энэ гэл бас их сонин түүхүүд тэндээс гарч ирсэн л те. Тэгээд манай энэ Их Монголын хаад чинь Доглон Төмөр хааны удмын хүмүүс байсан юм байлээ. Нэг манай нэг ийм мэдээлэл яваад идэгин монголчуудын дунд тэр хатан Монгол байсан юм гэлээ гэж. Тэгсэн чи хатан биш хаан Монгол угсааны хаан байсан юм лээ. Доглон Төмөр хаан ч одоо Их Монголын Барлас овгийн хүн штэ, удмын хүн штэ. Тэгээд тэр 6 их хаан суусан юм байлээ. Их Монгол гэж хачин хүчрхэг, өстой тансаг тэр орд харш одоо барьсан юмнаас л одоо ямар хүчрхэг болсон байсан нь одоо харагдаж байгаа юм л да. Тэгээд яг энэ Шахшахан хааныхын түүхийг ингээд судлаад үзэхлээр бас их сонио. За тэгээд энэ нэг болоо энэ ойлгоо
уншихаас ханхан хүн нэмийн ханаас зарж авч болно бай. Дэлгүүрүүд бол байгаа. Байгаа уу? Тий. За. Тэгэхдээ та нэг их сон намд ном харуулаач дээ. Хун тайжи тавхай тий. Тий. Ерөөсөө л шахаж байгаа чинь нэг ч танд ялгаж үзээгүй тийм хаан байсан юм л. Тэгэл энэ их Монголын хаант чинь яг л нөгөө их Монгол улсын одоо эзэн Чингис хааны тэр амьдралын хэв маягаар нүүж суудалсан, нүүж буудлахдаа яг л тэр их хаадынхаа ав хомрогоо хүртэл тэгж хийдэг. За тэгээд чин бишрэл татан гэж цогтун тайжийн ээжийн тухай нэг арман бичсэн. Тэр маань одоогор дуусчихсан байна. Тэгээд бичсний дараа ингээд яг цогтун тайжийн түүхийг судлаад түүхийг ингээл лавшруулад уншаад байсан чинь энэ цогтун тайжийн ач хүү охин хүн тайж гээд. За. Энэ нэг эрэмгийн эрийн тухай материал олж уншаад. За тэгээд энийг л өстой нэрээ хүмүүст хүргэх юм бэ. Би ерөөсө нэлийн түүх судалсан мөртлөө энэ охин хүн тайж гэдэг нэрийг ерөөсө олж үзээгүйсэн байхгүй. Тэгээд би ингэж түүх ухаж. Үгүй энэ охин хүн тайж гэдэг нь нэр нь. Охин гэж нь тий юм өгтөрийн нэр юм уу? Зүгээр л охин гэдэг нэртэл хүн байсан байна. За. Яагаад ингэж нэрлэснийг бол мэдэхгүй. За. Охин хэмээн нэрийдэжээ гэж. Яг түүхэн судар тэгж ицсэн байна. За. Тэгэд энэ тухай ерөөсөө хүмүүс мэддэггүй юм байна. Энэ хүний тухай гэж бодоод тэгэл энэ хүний түүхийг нэгж судлаа. Юугөөрөө онцгой байсан юм. Энэ бол ер нь одоо нэлээд өөрөө бол бас тийм маш ухаалаг эрэмгийн хүн байж. Тэгээд энэ хүн 1668 онд Өвөр Монголын ар элстэй гэдэг газар халахын нагдын чуулган болсон мэдээ. Тэр чуулганаар халахын ноёдууд ерөөсөө манжид дагаар орё. Одоо нэг Монголд нэг улс төрийн байдал хүнд болчихсон. Тэгэл дайн байлданд тэгэл тэнд очивол ерөөсөө өндөр гэгийн зан газар Түшээ таан чахуун дорш нарын ноёдууд яг баруун Монголын төрөлтөнд ингээд яагаад тэгж хэлэлцсэн байдгийг. Одоо ерөөсөө таны хэлмээр энэ юм энэ хунтайжны Оросоор явсан хүн бай тий? Тэгээд л тэр хуралдаа дээр энэ цогтун тайжийн энэ цэл залуухан байсан байгаа. За. Дөнгөж насан туршид байсан гэдэг чинь 18-аас 20 насны л. Тэгэл энэ хунтайж чинь босч ирэл би манжийн өмнө хизээч өвдөх сөхрөхгүй. Би манжид дагаар орохгүй гэд тэгээд босоод нэг чуулганы нөөмөлөнгүүт энэ хунтайжийг барьж аваад хар гэрт хийчихсэн байгаа. За. Одоогор шорон л гэсэн үг л дээ. Тэгэл тэр шөндөө нөгөө ойр хавийн хүмүүс, дотны хүмүүс нь оргуулад тэгээд тэндээс 150 өрх айл гэж байгаа юм. Тэгэхээр 150 л одоо тийм хамжлагтай л байсан болтой. Тэгээд тэр 150 хамжлагаа аваад бүр ингээд зүүн талаар буур нуураар тойроод Оросын нутагт очиод тэгээд одоо энэ байгаль далайн хавьд очиод тэгээд цагаан хаанд тийм бичиг илгээж. За. Тэгэл одоо ийм учиртай ирлээ би. Тэгэл одоо намайг ингээд харьяал өмгөөлдөө аваач гэж даалбат хэрэгтэй дагуулад ирлээ гэд. Тэгээд цагаан хаан Нөхлөө хаан болохоор нөгөө бичгийн үзээд тэгээд энэ цөх гол хавцаа хилийн харуулаар одоо харуул зэн чиг гэдэг байсан та хилийн харуулаар суулгасан байгаа. Яг тэр жил болохоор нөгөө монголчин манжид эзлэгдсэн байсан манж Орос хоёрын хооронд тийм албан ёсоор хил татах бэлтгэл ажил явуулж исэн байна. Тэгээ хилийн харуулаар сууж байгаад энэ хүний тэнд одоо ингээд үе улирын суусан байгаа үе дамжаад тэгэд энэ хүний удмын хүний нэг хүн бай суу бэлгтэй хүн төрсөн тэр нь бол их зохиолч Эренчин Бямбаа юу гэж алдаршсан Бямбаа Эренчингуй маань энэ хүний удмын хүн байгаа. Тэгээд уучлаарай. Энэ охин хотын ер нь тэгэхэд Оросын иргэн болоо юм уу? Одоо ер нь
яг тэр үед тэгж нэг албан ёсны иргэн шил байсан юм уу? Ямар ч гэсэн цагаан хааны албан ёсны хилийн харуул. Одоо хилийн цэрэг болоод ингээд суусан байгаа. Тэгээд 1911 оны дараа үр удманд маш олон чиг болж өссөн байлгүй. Тэгээд 1911 онд Монгол улс тусгаар тогтноод манжийн дардлыг унгасны дараа зарим хүмүүс нь одоо энэ хяах тавьцаа байж байгаад зарим нь Монголд ирсэн, тэгэл зарим нь Оросын нутагт үлдсэн. Манай цогтой. Тэгээд тэр хүмүүс чинь нэг сонгоод бүрээдүүд байхгүй юу? Тий 17 дугаар зууны үед очсон. Тийм сонгоод бүрээдүүдийн нэг хэсгийнх нь өвөг болцсон. Огийн хунтайж өөрөө ягаа юм бэ? Оростой өлөө юм уу? Өөрөө тэгэл яг тэр Оросынхаа нутагт л тэнгэр болсон л доо. Зарим их сурвалжууд болохоор 36 настай таалал төгсөн. Зарим дээр нь болохоор 73 настай таалал төгссөн гэдэг янз янз байдаг. Ямар ч гэсэн тэр хилийн харуулаар тэгж үе улдрын суусан л тийм төвхтэй. Тийм сонин төвхтэй. Тэгэл холгын үед бүгд чиг манжид дагаар орчоогүй. Тэгэл ямар ч гэсэн цагаан хаанаас тусламж явна гэд. Ер нь тэгээд 1911 оны хувьсгал энтергээд 1921 оны хувьсгал энэ үеэр бол энэ монголчууд энэ Орос улсыг л төшдөг байсан байгаа. Одоо энэ уянгийн туужууд гэдэг энэ дотор нэг хамт Чинван гэдэг Чинван хамт доржийн тухай нэг тууж байгаа. За. Энэ туужаараа би нэг Төркийн саадын сангаас зарласан туужийн уралдаанд бол тусгай барийн шагнал өртсөн. Энэ тууж байгаа. Тэгэл энэ ном дээр ч гэсэн одоо нэг ханд ном маань 1911 оны хувьсгалын өмнөхөн бас л Оросын цагаан хаанд очиж тусламж хүсээд тэгээд зэр зэвсэг хөрөнгө мөнгөний тусалцаа хүсэхэд Оросын цагаан хаан тэр чинь 4,000 ширхэг Британи боо гэх. Тэр үед чинь монголчууд цахиур хутал байсан байна. Голдоо байсан байна. 4,000 ширхэг Британи боо 2 сая алтан рублийн тусламж үзүүлж ийсэн. Бас л сонин төвхтэй одоо энэ ханд онгийн төвх чинь л одоо Орос улс руу 2 удаа явж тэгээд хоёуланд нь тэгж бас нэг тусламж дэмжлэг авч ийсэн. Ийм сонин төвхтэй тийм үлээ. Та тэгдэр нийтийн хэрийн ном бичсэн байна. Нийтээ бол 20 орчим. 20? Тий. Тууж өгүүлэг энтертэйгээ нийлээдэлтэй. Бас өгүүлгийн төвөр байгаа би энэ давчирсангөө нэг арман нь болохоор нэг 10 арман бичсэн. Оо, тэрд нь их ажил шүү дээ тий. Одоо ер нь нэг 20 хүрсэн. Тэгээд Монголын уншигчд сонирхон уу? Сонирхон. За. Яч та бас өөр ингэсэн уншигчтэй. Тэгээд нэг шинэ ном гаргахгүй одоо би ч нэг хамгийн гол юм нь би ч нэг 10 хурууны бичиж мэрэгчлээ байхгүй юу? 10 хуруугаараа бол хурдан шивдэг. Бичгийн машин дээр шивдэг гэсэн одоо компьютер дээр. Тэгээ өөрөө нэг компьютер дээр хурдан бичдэг болохоор миний номнууд ингэж хурдан гараад байдаг болоо гэж боддتي. Тэгээд бичихгүй яхан шинэ ном гаргахгүй утгалаар нэг уншигчд маань тэгээд нэг Facebook чатаар утасцаар тэгээд одоо юу бичиж байна? Хурдан номоо гаргаач. Намын баяр дээр ном шинэ ном байна үстэй гэл ингээд сорглол эхэлдэг. За. Тэгээд таны ямар ном бишхээ та мөрөөж байна? Одоо юу? Одоо энэ 5-ын үргэлжлэлийг л бичсэн натай л дамжуулахаас хана энэ ном. 6 дахь нь л одоо гаргаснаатай бас нэг 1320-30 оны үеийн үйл явдал. За. Гаранда одоо бас л хаан ширээний төлөөл тэмцлээ. Та сэдвээ болохоо яаж шүлдэг юм бэ? Тэгэл янз бүр шүү дээ. Тэгээд хүмүүс хэлнэ тэр сэдвээр нэг бичээч гээл одоо энэ харын төгс ингээл хэлнэ. Бас ингээл өөрөө ингээд түүхэн ном уншиж судалж яхад за энийг л нэг стан хүмүүс түркийнсэн гэж бодно. Заримдаа бас зүүдлэн янз л болно шүү дээ.
Ер нь тэгээд ингээд өдөр нь ингээд түүхэн нэг судалгааны ном их уншчихар шин зүйдлэгдэн л дээ. Тэгэл за энэ тухайд бичих хэрэгтэй болов уу гэж гүнзгийрүүлэл үзэхлээр бас л тийм сонин сэдв гарч ирдэг. Тиймэрхүү л. За тэгээд энэ юм уран зохиолчийн ажил ямар байдаг юм бэ? Ямар онцгойтой байдаг юм бэ? За одоо ер нь уран түүхэн сэдвэр уран зохиол бичнэ гэдэг бол ер нь тэгэл маш өндөр хариуцлага л. Тий. Худлаа юм бичиж болохгүй. Хэрэв худлаа юм бичих юм бол манай уншигчид бол одоо ер нь өөрсдөө маш их түүх уншдаг болцсон. Одоо монголчууд чинь бас их түүх уншдаг болцсон шүү дээ. Тэгээд буруу зөрүү юм бичиж тийм нэг ноцтой алдаа гаргачих байл гэж яадаг. Тийм болохоор л одоо нэг түүх, сайн түүхч багштай. Тэгэл багшаас зөвлөгөө авна. Ер нь тэгэл яг дан түүхээ бариад явчихлаар нэг уран сайхан ноцорчих гээд байдаг. Тэгэл түүх ер нь зарим хүмүүс хэлдэг юм л да. Чиний энэ номнуудын гол баатараас илүү туслах дүр нь илүү туслах дүрээ илүү гаргачаад байх юм гэж. А тэр яагаад гэдгийг тэгэхээр туслах яг түүхэн шугамаа барина. Тэгтээ туслах дүрээрээ яг нэг зохиолчийн хэлэх гэсэн санааг хэлдэг. Тийм л онцлогтой. За энэ монголчууд түүх ёо хэр сайхан мэднэ вэ? Ер нь бол сүүлийн үед бол их уншдаг болсон шүү. Залуу. Тийм залуучууд нэг хэсэг хүмүүс чинь одоо энэ зах зээлд орсны дараа нэг их юу яаж бас нэг уншихгүй байсан шүү дээ. Нэг ном уншихгүй байсан. Одоо бол нэг айхтар уншдаг залуучууд бас байна. Гарч ирж байна. Тэд нар бол сайн уншина. За тэгээд та энэ анхны үе тухай бичсэн шүү дээ тий? 13 16 100 жилийн тэгээд юм орчин үе тухай биш санаа байхгүй юу? Орчин үеийн сэдвэр бол юу л өгүүлэг туужууд бол байгаа. За. Тэднийг бас нэг туужийн уралдаан байсыг л зарлагддгийг ер нь жилд нэг удаа ч юм уу. Тэгээд нэг 4 удаа туужийн уралдаанд ороод 3-т нь шагналт төрийн шалгарсан шүү. Бас орчин үеийн сэдвэр бичгээд бол яг нэг судалгааны тийм судалгаанд цаг алдахгүй болохоор бас тийм хурдан бичгэд нь л дээ болно. Ер нь түүхэн зохиол бичгэд бол ихэнх цагаал ер нь 70-80 цаг хугацааны хувьд 70-80% нь бол судалгаа хийнэ. За энэ манай юм нэвтрүүлгийн цаг дуслаа. За тэгээд хүндэт бажаргал агчээ. Та энэ шууд манай үзэгчдтэй Монгол ард түмэндөө энэ бахарлын өдрөөр өрөнгөө өгөө хэлээч. За баярлалаа. За Монголынхан ард түмэнд бахарлын өдрийн мэнд хүргье. Монголчууд бол бид нар бол үнэхээр гайхамшигтай бахархмаар өвөг дээдстэй бахархам түүхтэй ард түмэн шүү. Тэгээд өвөг дээдсийн түүхийг уншиж судлаад бахархаж омгшиж яваарай л гэж хэлье да. За баярлалаа шүү. За эрхэм хүндэт үзэгчдээ та бүгд Eyes Global-ийн нээлттэй согны нэвтрүүлэг үзлээ. Студид хөтлөгч Баттай Багдаев баярлаа. Өнөөдөр зочин маань Санжаагийн бажаргал уран зохиолч ирж баярлаа. За дахин уулзтраа баяртай. Намаа уншижбайгаарэ. Түүхөөрөө монголчууд бахарлаарэ. Баяртай.